Зя. За 1 2-ын бүс бүсэ хүрсэн. Хүрсэн шв. Амжуулах юм аа. За 1 2-ын 3 э. Hi guys. Дараа нэг чинь food event дүүн. За ингээд дэнхүү удагийн шилжилээ. Бит хоёр маргааш өглөө Нью-Йорк нисгэж байгаа. Тэгээ тийм болохоор package бэлтгэх бит хоёр ингээд сууж байгаа. Ямар худлаа. Юу Нью-Йорк? Чи бодлоо нам брэнд чинь ингэж ярьж байна. Яаж харах нь гэж бодоод сэлрээд байгаа юм. Юу дэмэрээ тутлаар идэв. Юу яриад байгаа нь тэгтээ авчаа хэддээ димэт уулцах гээд. Энэ ямар муу худалдаж байгаа юм. Та баг би энд баг итгэх юм шүү. За гол юм дөр ёо. Энэ ямар муу мал вэ? Юу та баг. Өөрөөс дөрөв сарын энд яаж зүгээр явах гэж утсан юм аа гэж. Тэсээр маргаш Монгол явах гэж байсан. За одоо эхлэе. За энэ удаагийн хамтлагаар бид та 5 дугаар ангийн хүүхдээс ухаантай юу гэдэг одоо бичлэг хийчихнэ. Тэгээ бид нэг 20-20 асуулт бэлдсэн байгаа. Тэгээд нэг нэгнээс асуугаад явна. Хойло шууд яриад байгаа юм байна. За яга яриад байгаа юм бэ? Хойло ингээд заяа. 5 минутанд хариулах уу? Тэгэл эсвэл алгасны гэж мэгэл юм уу? 3 минутанд хариулах уу? 5 арай уу? 3 гэж нэг минутанд дотор хариулна шүү. Энэ 20 асуултад нийтд нь үү? Аа. Шул араас нь асуувал явна. Чи таахгүй л алгасыз. За нөгөө асуулт чи юу лээ гэж. За 5 минут дотор. За тэгье. 5 минут дээр урт таха. 20 асуултанд уу? Тий. За тэгвэл дөрөв. Хойл нэг асуултыг 10 секундэд хариулъя гэж тооцоолоод 2 минутанд үзье зэрэг. Хойл ийм цаг мага харж чадахгүй юм биш. Гэхдээ чадна шүү дээ. Ингээл тавиал өргөчн. Тэгэл 2 минутанд дуусвал за чи ийм байна. За чи. 10 тэгэд за ингээд энэ дээр. Тэгээд хайчлууд аваад таа тэгээд ай нөгөө хожигч юм эхлэе. За тэгье за. 1 2 3 э. За. За ингээд өнөөдөр бас өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид хоёр бол цаг агаар ямар хөө баа. Тэгэл ядаргат ингээд төрөөнөөс ажиллаад. За эхлүүлчихв. За 2 минут гэсэн чинь тээ. За 1 2 3 э. Бүгд Монгол асуулт тесттэй тээ. Бүгд Монгол штэ. 1 2 3 э. За. За цэнхэр шар өнгөний дундаас ямар нэг гардаг бай. Ногоон. Дэлхийн хідэн хувийг ус эзэлдэг бай. 70. No. 81. No. 71. No. 60. За 71 мөн. За. Шавжны нэртэй орд. Хэрэнд? За. Монголын хамгийн гүн нуур. Овс. No. Өтөл. Утал. Утал. Эгийн нуур. Ямар дуруу юм бэ? Өтөл нуур, эгийн нуур. За хөсгөл. За. Яг наа асуулт ямар амир юм бэ? Гал ус хоёрын голд юу гэдэг вэ? Гал ус таслал. Гал ус хоёрын голд уу? Шоро. Юу яриад байгаа бэ? Юу галцараад их шиг. Гал ус. Өөгөө. Гал ус унтарна гэж. За алгасыг. За. Гал ус хоёрын оронд тогоо байдаг байгаа шүү бас. 10 болжмрын нэгийг нь бодвол хэд үлдэх вэ? 10 болжмрын нэг л үлдэнэ, өгсөн нэг нь үлдэнэ. За. Яа моо юм да амирсан. Моо юм толгойд хойд зүгийг заадаг од. Яа алтан гац. Яна ямар дураар юм бэ? 70. 70 мэрэгэн. Гүй. 70 бурхан. Ой яна энэ од ирэх сар чи үл энэ бүр гошуулаа чи юм олон юм яриад байгаа миний 30 секунд дээрэ шүдтэй мал чи дээрэ шүдтэй мал адуу ямар эмэр юм бэ чи чиш намайг одоо адуу мал гэж байгаа юм уу чи хэрүүлээ гэдэх юм аа юу яриад байгаа дараа нь алдсан би хоёр настай адууг өгдөгөө азаална тогны маань саяа юу хязаална унга баг Монгол адууны бас бостоо хиймэр мөнөөс энэ цаг яриа худлаа юм байна. Ягаад дунд нь хөрүүлгийгэд хар чи ямар ч юу юм бэ? За ерэн зүгээр ингээд хойлоо харилцах юм уу? Тэгээ ингээд хариулъя. Оо ярилцал хөвчлөлт юм ба штэ. Тийм ээ. Одоо уучирч өгөө. Ягаад дуу. Тэгээд намайг хүнийг тэмдэглээд ингээд би бас яг гэрэл сэтгэл юу таса аль ухраа юу гэнүү? Энэ од ирэхс бас уурлаа штэ. 7 од. 7 юу гэсэн бэ өөр? 7 бурхан гэсэн штэ би. Аа, 7 мэрэгэн гэдэлсэн билүү? Юу гэвэл? 7 бурхан гэдэг зү юм уу? Айгүй дураараа 7 бурхан зү. Хайдаг заадаг юм уу те? Яг нөгөө нэг ян нэх таасандаа чиш нөгөө яг мэддэг 5 л од. 2 л одтой нэг нь алтан ганц нэг нь 7 бурхан. Өөр одны нэр мэдэхгүй. За, дараагийн асуулт. Монгол орны хамгийн урт гол. Эгийн гол. Үн цаа.
Тийм үстэй. Тэр яг мэддэг хамгүй. Мэддэг бол нэгний гол. Тэр мэддэг дурлаг хөвсгөл буур. За. Тэр хамгийн уртаа. Тийм. Чиний 5 дахь гэсэн үг юм уу? Юу яриад байгаа юм бэ гэдэг юм. Хамгийн уртаа. Түгүүлнэ гэж байх уу? Аймгийн нэртэй. Тийм аим гэдэг шүү дээ нэг тийм. За та чи уугач мэдвэтэй. За нэг алсээ дараа нь та. Дээрээ шүттээ зааж наа тийч таагаадах юм. Хөөе энэ зөвлөлтөө адуу адуу зөв. А адуу юм уу? Яагаад чи юм игээд ингэж дунд нь яг ингэ санч боддөг юм авшилаад байгаа юм бэ? Гэтгэл яг тэ гоё бас чамар гоё фан их гоё шүү дээ. Хоньны эцгийг юу гэдэг вэ? Хоньны эцгийг хуц. Тийм би тийм хуц салиар. Ингээд хэрвэлгээ яваад. Хоц муу юм уу? Муу муу хоц. Чи өрөөд. Тэ. Би таа өрөө хоц. Ямар тийм гар бай. Мал. Зээцгэр. Асуу асуу чихтэй. За. Ягаад байгаа юм бэ? Яа яж чи? Чи ингэдэг юм яах вэ? Яа нэг өөрийнхөө гоо эзэмжиг бас ингэж байна. Би нэг ингэ энийхэр энэ хоёр ингэ зураас гараад. За. Малт хэдэн шага байдаг вэ? 4. Гүү 2 байдгийн нэрээ. Аа. Хойлын 2 нь гоо уртлын амд очиж. Зүгээр битгий бас. За, мэдхгүй бол дугаал өнгөр. 2 2 гэдээ азар таа. Чи гэхдээ мэдх юм уу яг? Айл айл хүлэндөө үүдэг юм. Мэдхгүй яхин. Хойлын 2 үлэндэл байгаа шүү дээ. Яагаад уртлал нь байдгүй юм? Би яаж мэдхгүй дээ. Яа на уртлынхаа 2 үлэндэд юм болов амар мэддэг юм шигсэн. Яа на аава үдсчихвэл уучлаарай. Аа маа нэм их юм уу? Маш сайн гал. Та нэг хойлтой нэг үүдгүүл яах вэ? За. За, алий юу гэнэ? 3 9 ямар үхрийн нэр тэсвэлтэн гэдэг вэ? 3 9 гонн үхрийн нэр гэж байгаа шүү. За гонн үхр хэдэн настай хүрэдэг вэ? 30 мэт юм болов? Гонн гэж хамж. 30 настай үхр хараа юу? Үхр хэдэн настай чи мэд юм уу? Би яаж мэддэг юм? Тэгээч. Гонн гэхээр заас мэддэг хүн байвал бас хэлээрэй гонн 30 мэт юм. Гонн мон гэдэг чинь нөгөө 3 4 настай гэх хэлэх үү дээ. Тэстэм би бол гонн 30 настай л гэж. Гонн хүрд өнөө хүрд тэнийс дэше байх юм чи насталгүй бах уу? Хүмүүстэй халаад идчихдэг юм чинь. Юу нөө өөртөө нүгэлтэй юм чинь бэ? За яг үнэлтэй. За. Хурганы ус нууж юу? Төлгөний ус төлж юу? Ишин ямар маллаад. Ичи Монголд хурганы ус Ноч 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 юм уу? За ноч юм. За төлгөнөөс төлж үү гэж ямар утгатай юм бэ? Ноч гэдэг нь яг үсэг юм бол. Би яаж битгий? Тэгээд төлгөний ус төлж үү? Тэгээд тэр юу гэдэг ансах юм уу? Үгүй ингээд хилцэг байгаа хгүй Монгол. Би яг юу гэсэн утгатай үг юм бэ ингээд? За ёстой мэдгүй. Гэхдээ би таа зэ хурганы ус ноч уу төлгөний ус төлтгөө гэж байна шүү дээ. Эртний бас юм Монгол Монгол юм бажиж ус ингэж юм нэг өөрийнхөө наснаар насл гэсэн үг юм болов. Төлөг болов шиг нас. Хорог юм бол хорог шиг нас энэ төр гээд чи хортой юм бол хортой л бай энэ төр гэж мэгэн. Гүй болов. Слайгуу дураараа юм бол энэ амар дураараа бүр. За. Бич хорогны ус нууж төлөгний ус төлж өгөө. Яна юу нэг ингээд яг миний ээлж гэрнэ гэж бодсон чи ер нь төсөл үгүйс мэгч ш. Чи гэдэг анх энийгээ олж явахдаа мдэг байхдаа энэ хавтхыг мэдлгүй байдгийн энийг үг чи амьдралдаа ийм юм сонсчихсан хариулсан нь юм чинь мэдлгүй байдгүй харин тэрнээс өмнө чи гэдэгт мэдлгүй яаж би тийм бэ яг төлөгний ус төлж юм гэж үг сонсчихлаасан дээр том болох гэсэн үг юм бэ гүл миньхаас төгсөн л ирчихсэн тавтай юм бол тавтай бай жартай бол жартай бай энэ за дэлхийд ирэх хамгийн том муур ямар үйлдвэр юм уу муура тийм муур яаж мэдвэ энэ 5 дугаар ангийн хүүхдийн асуулт муу юм уу мөн манай Монголд намаг 5 дугаар ангид багт юм зайлгүй байгаа юм шүү дээ ям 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 муур амар том амар муур аа чи юу штэ ирвэс тарвас штэ гэж ирвэс муу юм уу ирвэс чин тайгер мөн бүтстэ тайгер чи бар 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 аа тайгер юм уу те аа би ингэ штэ
Би чинь таа гэж шүү. Энэ ямар барны нэр гутаасан барвэ гэдэг нь. За. Чи тэт ямар ямар халтар юм бэ? Тэний ингээд мөр энэ төр чаарсан чи гэдэг. Хартаа дагалтсан баг. Би яг нэг хүмүүст хэрүүл гэдэг юм. Дүүн их чин сайжраа дүүн гундаад мундаа гэж бичсэнсэн намайг бүр ямар хэрүүлж ингээд таймаа гэж. Яг тийм. Тэг бор борлох газар л явж борлцсан. Хөөх модохгүй хөөх болчихно. Ямар мухаар ирцсэн юм бэ танаар. За дараа. Яг тийм би борлсон. Дээр тэгээ нүрэ бутхаас салхуурал хийсэн чинь дүүн ямар ямар халтар юм бэ гэж хэлчих шиг. Яг халтар болсон. Би одоо цайрж байна. Витамин нэргэлж байгаа гэж. Витамин нэргэлж байгаа би. Витамин ууж байгаа. За. Витамин нүрэ ашиж байгаа. Чи хийсэн. Утгагүй хөөх болчихно шүү дээ. За дараа. Тэл үйлэл. За за за. Дэлхийд хамгийн ойрхон од. Нар. Дэлхийд хамгийн ойрхон од. Нар. Биш. Нар ч од биш юм уу? Биш. Нар ч нар шар. Дугаальта. Нар штэ. Дугаальта энэ тэнгиэс асууж. Битгий гайхалтай л да. Энэ бичлэг цаад болоод их юм. Ямар тэнэг юм бэ? Энэ хоёр. Намаг энэ хоёр үргэлж ганцаар дуулт. За. Эл маск ямар улс төрсэн бэ? Америк? No. Систем. Хөөе, гэтээ чи бод 5 дахь ангийн хүүхэд наадах чи яаж мэдх юм бэ? Би 5 дахь ангийн энэ зүйлийн асуултад англи хэл дээр өссөн юм аа. Тэгвэл яг энэ тхийн нөгөө шар хүүхдүүд л ийм үздэг юм байна л да. Би мэдхгүй шүү дээ. Би ямар шар биш. Би монгол шүү дээ. Манайд бол Чингис хаан төрсэн бэ л гэдэг асуулт өгдөг 5 дахь ангид. За яг энийг хэлчихээ. Саут Африка гинэ. Тийм үү? Африк төрсэн. За за энэ сүүлийнх нь арай Америк хүүхдүүдийнх юм байна. За сүүлийнх нь зүгээр асуучих. Яг сонирхолтой болоод. За. Amazon анх яг ямар product ингээд зарах гэж нэг ном шин. За. Mona Lisa хин зурсан бэ? Leonardo DiCaprio. Гүй юу? Leonardo та биш чи юу? Чи ямар юм? Leonardo DiCaprio гэж байна шээ. Leonardo та үн чи шүү дээ. За, цэцэн миний асуулт нэг болчлоо. За, би хитэс хэл хариулсан. Би хоёлаа баг хариулсан нөгөө 5 дахь ангийн хөвгт тэнэг болж өөрөн шүү дээ. Оо, яана тийм үү. Яа нэг та 5 дахь ангийн хөвгт тэнэг гэж байгаа юм уу? Гүй гүй. Хэрэв би баг хариулах яах юм бол гэсэн үг шүү дээ. Яа ямар ямар нүсэд хэвчээс ингэ мэд дарж марцгаа та яах. За. Энд тест марчилдаа тийм. Тийм, би хэзээ хариулах юм. Ногоо хэсэн 1 2 3. Оо, энийг асууга авцсан биш тийм. China юу? Энэ мэдээг ажиж бас. Юу хийсэн бэ чи? Ногоо ах. Ногоо солиутыг хамгийн анхаа нээж ирсэн. Наадах юм бол мэдх юм байна би. Гэхдээ энийг оруулах болохгүй за. За. Ногоо хэл гэж бодлоо шүү дээ. За. 100 ургадаггүй 6 цэцэг үл ургадаг тэр юу вэ? А чи нөгөө тийм юу асуулт юм уу? Айхгүй асуулт юм уу? Гүү зүгээр л асуулт. 100 ургадаггүй 6 цэцэг үл ургадаг тэр юу вэ? 100 Ансаг. Яаж мэдгэн 5 дахь ангийн хүүхдэд ч мэдэхгүй шүү дээ. Мэднэ. Мэдэхгүй. 5 дахь ангийн асуулт. Чи зүгээр таах гэж оролдолтой байдаж. Таахдаггүй нь. Өвсөхгүй нь телефон ажиллахгүй гэх юм амар зүрүү талах. 100 ургадаггүй 6 цэцэг ээ. Аа. Үл ургадаг тэр юу вэ гинэ? Би жоохон төгөөлөх юм уу? За. Мод модтай альбатай. Одтой альбатай. Аа. 6-атай од байдаг юм уу? Бодох уу? За би чамд бол 4 хариулт өгье заа юу. За. Чи тэндээс таа заа юу. За, 7 бурхан. Алтан гадас, мичит. Учин гэлэн. Чигтэн. 7 бурхан ч 100 мөн бол байдаг. За, өөр ариун нүгний алтан гац мичид учин гэлэн. Учин гэлэн. За, хаалтлаа. Мичид гэдэг юм шүү. За, үгүй. За, цц. За, энийг сайн бичээд ав заа юу. Энэ 5 дугаар ангийн хүүхдийн асуулт. За, яхара бичээд авт юм. 3-т хуваахад 1 үлддэг. 4-т хуваахад 2 үлддэг. 5-т хуваахад 3 үлддэг. 6-т хуваахад ёо ямар урт юм бэ? 4 үлддэг. Хамгийн бага тоо хэд вэ? За, юу чи? Юуг нэг гуглцчих гэж.
Ямар урт юм бэ? Ярих ажиллахгүй байгаа штэ байрд. Тэг 3 туугаар нэг. На хариултыг нэг ихэд яахгүй ингээд асуултыг нэг арчлах юм уу? За. 3 туугаад нэг үлддэг. Тэгэхээр хүмүүсээс таагаараа 3 туугаар нэг үлддэг, 4 туугаар 2 үлддэг, 5 туугаар энэ яаж боддог вэ? Яа намжгүй. 3 үлддэг, 6 туугаад 4 үлддэг хамгийн бага тоо хэдвэ? Йоо, ичлэг ингээд яг марцлаад өнгөсөн харсан. Ингээд томруулаад зүүмлээд ачиччтэй дутлаа танилцуулт үү. 21 юм шүү. 21-ийг 3 туугаар хийдэй. Үгүй энэ долоош 22 тэгвэл. Гүү. Гэт за дахиад нэг таа дүүл. Тэ би бодоодох юм даа. Бапи дирэг эндээс асуулт харж ирсэн юм аа. Энийг л хардаг гэж. Хариултыг нээлдэр. Ихтэй юм уу? Мэдгүй. А хамгийн бага тоо гэсэн шүү дээ. Арав юм шүү. Чи 10-ыг 5 дуухар хийдийн 3 үлдэн үү? Оо, за мэдхгүй яа дий. 58 гинэ. Яаж мэдгий? Яаж мэдгий? Мэдгүй шүү дээ. Хатгараа ингэ өгч. За одоо энэ юу шүү заа юу? Анилах шүү заа юу? Өндөр өвгөн. Өндөр өвгөн үсгэдэг үстэй тэр юу вэ? Над ч өвгөн хөлнөө. Оо, хөлнөө яна хөлнөдөж чадтам битгээд явах чинь. На чи нэг өвн. Аа, баярлалаа. Тийм ээ. За, би мэдгүүд чи ингэ зүрхлэв чи. Ойрхон зан гэж ямар зан хэлдэг вэ? Ойрхон аа. Энэ яг чиний л зан баг шиг байна да. Үгүй, намайг яг дормчлаад байгаа юм бэ. Чи ойрхон гэхээр ямуу зан гэж яаж мэдээд байгаа? Бүр ойрхон гэд бүр амар харва сонсоос муу шүү дээ. Амар ойрхон чичих шиг амар сонсоход л юм сонсголонгүй. Нөгөө юу юм шүү? Чамаг мамаг гэж мэгээд надад чинь би ус хэлгээ бүсэхгүй. Ойрхон гэдэг харин тэгээ чи утгын хэлэлц. Өнгөрөө мөнгөрөө юм уу? Гүү. Ойрхон. Юм сонсохыг хүсдэггүй юм. Үний хэлснэг тоодгүй. Өнгөрөөтэй чинь жоохон төстэй. Бардам. Гүү. Тэмтгүй юу? Сагсу. Тэд намайг яхаа сагсу гэж байгаа. Төгөлж л яахгүй. За, за, за. Намайг сагсу гэж боддог юм бэ? За. Хулгам цаг хідээс хідэн цаг байдаггүй. Хулгам цаг аа. Аа. Өглөө байдаг шүү. Өглөөний цаг. Өглөөний болгоно нөхөр бартуулалаа. Үгүй шөнийн болов уу? Алидээ. Чи цагийн ингээд таах гэд үзтгээд нэрээ. Болгоно нөхөр бартуулаа. Би морь цагийн битэн. Болгоно нөхөр бартуулаа. Яна холгон цаг чийзэг. Шөнийн тааж таах болгоно нөхөр бартуулаа. Шүний 1-ээс 2 цаг. За, тэгтээ эртээ тий энэ угнд буруу заяо. Тэгтээ чи ямар надаас ухаантай юм бэ? Би бол ингэж тоолж мэддгүй байхгүй. Надаас ухаа. Нэрээ би нэр энийг өстө мэдгүй чи болохоор ингэж мэдээд амар дөхүүлчихэж байгаа байхгүй. 23 цаг 40 минутаас 1 цаг 40 минутын хооронд үйд юм шүү заяа. Тийм хаа. Тэг би энийг ингэж ямар хариултанд авъя заяа. За яах вэ? Би эсвэл бол бүр нэрээ үнэхээр юу ч мэдгүй би ингэ. Чи яаж яасан гинэ? Нэмэр цаг гэдэг чинь нэг 10-аас илүү 11-ээс илүү 11-ээс 12 ч илүү 10-аас 11 ч илүү. Аа, тэгээд хулгам нөхөр баг ингээд болов уу? Нэг нэг цагаараа ингэ ухрагаад ингэ явчихсан. Аа, бас сэрглээ. За, нэг айлын 3 эрэгтэй хүүхэд. За, нэг айлын 3 эрэгтэй хүүхэд бүр дээр нэг ихчтэй бол тэр айл хэдэн хүүхэдтэй вэ? 4. Зүг байна. Цаасыг анх айл уусад гаргаж авсан бай. Хятад. Зүг байна. Оо, зүрхлээ шүү. Улаан тугдуг хэр хийн зохиосон бэ? Улаан тугдуу би мэдгүй шээ. Бид нэр дуулалт үзтээ жоохон багт. Ямар дуу? Улаан тугмын чи. Чи нэг нь дэндгийн мэдгүй юу? Улаан тугчин гэлдэг. Агүй улаан туг гэдэг үлээ. Дэндгийн үгдэг үлээ. Чи дэндүү гэж мэдгүй. Дэндүү би нэг уулын буухан нуурамдах цагаар өнөөгөн нутгаа зөрнөө би гэдэг дуу л мэдэн шүү дээ. За.
Тэг би чиний эндээс хариулт өгөө заяа. Тэг чи нэг юм. Улаан туг туг гэдэг нь ч мэдэхгүй шүү дээ. Улаан туг гэдэг дуу байдаг юм ээ. Уулаан туг юм шиг ийм яг дээр үе яг тэмдэлт хүмүүс ингэж дуулан болдог гэсэн юм болов уу? Тийм болов нөгөө манай аа үйлдэл бас ямар юм үеийнх нь. Социализмын үеийн тэмдэг юм болов уу? За, нэрнүүдийн хэл би бас. За, Жанцэн норов нацаг дорж дамдын сүрэн дугарч ав. Нацгаах. Дугарч ав гэнэ. За. Бүгд дугарч ав гэж аа мэдтгэв юм. За, эмгэг сургагч зургийг хэн зурсан бэ? За, энийг бол өөртөө зураг технологи төр үздэг гэсэн шүү. Хариулт авах уу чи? Би одоо баг зураг технологи гэж хэмшүү нөгөө хин. Монголын нэг өдрийг зурсан зурагч нь юм бэл. Шар. Миний мэддэг ганц л зурагч. Ой тори сүйт үстий. Хүмүүс жоох энэ дуу гаргаж энийг ирээд дуу. Хацаад нэг. Ой нөлмс гарлаа. Нүр бодсон байна. Мэдгүй үстий би юу. Цэвэг жав гинэ. Аа цэвэг жав гинэ. Аа зураг зүтэр үздэг байсан чи өөрөө ч мэдхгүй байж чи. За. Уушгата энийг сайн сонсож байгаа зөө. Уушгнаас гарсан хий. Амны хөндийг дамжин саадгүй хилэгдэх аваг сонгоно гэж байгаа хгүй. За ер нь тэрийг юу гэдэг вэ? Аваг нь хэлэх юм уу? Одоо уушгнаас гарсан хий амны хөндөгөр дамжаад тэгээ чиний амар чи ингэдэг ямар ч саадгүй хилэгдэх. Амьсгал тэрийг юу гэж хилэгддэг аваа вэ? За аваа юм уу нэг аа. Одоо нөгөө гийгүүлэгч аваа мэ аваа туслахаа аваа энэ төр хилэгдэх шүү дээ тэр шиг. Аа. Ишгтгий гийгүүлэгч аваа энэ төр гэл. Аваа тийм тэрнийх нь нэрийг юм гэсэн үг. Гэ Авааных нь нэрийг хэлнэ одоо туслах их шиг аваа гэдэг ч юм уу гийгүүлэгч аваа гэдэг ч юм уу Аа яа чи юу хэлээ Зөв төхөөд нь шүү дээ хэлээч Мэд чи энэ чи юу гэлээ гийгүүлэгч гэдэг чи юу вэ гийгүүлэгч гэдэг чинь их шиг талаа гийгүүлэгч юм шүү дээ гийгүүлэгч нөө их шиг талаа гийгүүлэгч гэдэг шүү дээ юу вэ төхөөд нь шүү дээ Ямар хэц юм бэ? Ихшигт бол тэр АЭО гэж юу гэдэг юм Монгол хэлэнд. Ихшигт бол. Тэгээд тэрнийх нь ардталт нь ихшиг аваа гэж нэрлэдэг байх нь шүү дээ. Тэр их хэлэгддэг юм. За яа. Урдас аа оо. Яаж бичи? За. Сайлараа. Ийм сэний юм. Бид тэт чамд амар инрэнгүү хандчих шүү бас. За. Би хэрч индрэнгүү авч амар амархан. 1 секундэнд хариулахгүй бол эцэг мцэг гэдэг юм уу асуугаад байна. Чи энийг 1 секундэнд хариулахгүй бол гэл хогчин шүү. Бас ямар температур талуун хатуу төлөв шилждэг вэ? 0. Зөв бай. За, алтан хаалга хаалга хаагдж, мөнгөн хаалга нээгдэж, мянган зул асуув тэр юу вэ? Өдөр солигдох. Ер нь яг холбоотой. Ер нь айгуу чи зөв ер нь яаж вэ? За сайн бод. Нар цар нар мандаад сар гараад од гарч байгаа юм шүү. За яг зөв. Тэгээд яах вэ? Авлаад гүйл над чинь. Хариултууд нь нар сар од гурыг хэлж байна. Аа тэгээд. За. За энэ хараа би энэ бичиж та нараас таагараа заа. Уу таагараа гэж энд юу байх хэвээр вэ? Энэ айгүй амархан. I get up space 7 o'clock. Эт. За зөв. За. Хүргний хүүхдийг юу гэдэг вэ? Зи. За зүг байна. Бачаараа. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За. Дараа нь тавтай байна шүү дээ. Монголын сүүлийн хамгийн сүүлийн хааны хатан хэн бэ? Дондог дулам. Зүг байна. Цагалбар гэж юуг нэрлэдэг вэ? Цаг. А биш цаг тооны бичиг зөв байна. Тавдгаар ингээх цаглуур маглуур гэж мэдэхгүй байх уу? Чингис хааны баг атны нэр Хулан. Аа би ч нөгөө биш өөрөө нөгөө өмнөх насандаа би Хулан байсан гэж бол. Сэлэрүү сэлэтэй мэрэх. За анхны зар сурчлага хаана хэдэд үүссэн бэ? Анхны зар сурчлага хаана хэдэд үүссэн бэ? Аа. Яга заавал тийм ямар олон хэцүү юм бас бодгоо. Хаан хэдэд гэж. Анхны зар сурчлага. Оны нийлээд өдр улсын хэл юм.
Ямар аймаа яоны яаж мэдтгий мэд юм аймар 2000 донд 1800 1600. За мэдхгүй зүгээр олон хэлчихээ. За надах битээ тооцоороо ятад Америк. Орс. За яаж мэдтгий мэд. Англи улсад 1472 онд үүссэн юм бэ. Ямар аймаг иштэй үед үүсээ вэ? За. За ингээд болц юм уу? 13 та байж. 14 15. Одоо 3 асуулт асуух юм байна заяа. За. Аа. За дархан цаазад богд хаан уулын хамгийн өндөр цэг юу вэ? Цэцэг. Good. Дэлхий дээр хэдэн жилийн өмнө бичиг үсэг үүссэн бэ? 5000. Оо, чи ямар амар сайн мэддیں۔ Одоо тасан 5000-аас их болсон бохоо, наа чи аль дээр үед 5000 байсан шүү дээ. Батар хэд насталдаг вэ? 110. 100. Яс тоо нэслдэг гинэ. За хоёлаа хид хидийг харуулснаа таачаа. Яа. Хад носон таглаа. За эндээс эхлээд оруулчих цаа. Хасцаа. Хуяна. Яг өөрөх өн төрхинээ носод тачих хэсгээ сайн орол. За яах вэ? Бүтсэн нөгөө нэг амар нэршлийн үе эхэлсэн байх ч гэдэг хүн болгоно юм байна. Нөгөө нэг дэвтэр мэвтэр шидэг дуу хийсэн хүмүүс ч гэдэг гэсэн. Тэр нэгээр дуу хийдэг гэсэн чинь нөө. Тэгээд гэсэн чинь баяр таны нус татал дээр дуу хийсэн байх. Тэр хүмүүс үдчих юм бол нэрээ. Миний нус татал дээр дуу хийгээр дуу хийгээрээ. Оо тийм ээмэр. Чи 15-ыг зүгээр хэлсэн байна. Та гунн гэж хариулсан тий. Аа. Ямартаач тэгээд бас Спич өөрөө гэж хэлсэн өөрөөс чинь илүү ч ухаантай болох гэж бодлоо. Тийм нэг амар хөөрх хөөрх асуух нь дээр хоёлын хариулт үзэх үү? Нэг ийм тэнэг юмнууд гэж үгээр. За тэгээ. Хоёлын хариулт гэж вийл хариулах юм шүү. За тэгээ. Би тэг хөлөө төлөд л та. Миний гол сонирхолтой юм хүн хоногт хичнээн хэмжээний агаар амьсгалдаг үг нэ. Яг тэр нөгөө нэг хэмжүүрийг нь хэлж битгэхгүй шүү дээ. Нэг 2 кг-аар юм байна. 10. Чи чи ээ шалгалтанд буудвал харин ээ амар буудах нүгүй. 12 кг юм нэ. За дараагийн. Ямар амтны уруугаараа дээшээ харан хөвтөж чаддаг вэ? Чаддаг а хүм. Монголын зууны шилдэг граман гинэ. Нөгөө нацад орч байгаа нь. Маамны шилдэгс гинэ. Нацгаах нь нөгөө юу штэ. Юунд нацгаах та хоёр хизээ ахтуу болчих. Нацгаах хэнлэг цохолтдгийг. За тэмэрэд тунгалаг тамир гэж штэ. Бас хүн болно. Нацх чи мэдэн штэ бас. Марцсан ли. Ой нэгэрэ. Дуба сохор дундаа ганц нүдтэй тэр юу вэ? Нөгөө нэг зүү. Зүү тэрнэ гэдэг хэлэмээ. Могон чи хаана байдаг вэ? Могон чихгүй сте. Могоны сих одоо хоо нэг бит. Богод хаан уул хідэн амтай вэ? Нэм 32 гинэ. Тэгэл 8-ыг би үрдсэн 4 гэж хэлчихсэн шүү дээ.
Яг шүү дээ. За тэгэл ийм хөл юм энэ дөө. За за за. За за ингээд та 5 дугаар ангийн хүүхдээс ухаантай юу асуултанд бүдээ надаар нэг хэн оноогоор тэргүүллээ. Хашсан бол хажиглаа хүлээс сур гэж байгаа шүү дээ. Ер нь бол нэг онооны зүрх бас хэлэх зүйтэй болоо гэж үзье. Яа бас энэ хэсгийг хасаарай гэж. За за. Тэгээд битээрийн өнөөдрийн бичлэгтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Битээрийн бичлэгэн дээр лайк дараарай, subscribe хийгээрэй. Тэгээд битээрийг бас ингээд 50,000-тай өрөдөхгүй болох цагаах гэж найдаж байгаа. Тэгээд тэр үеэр бас таад ямар бичлэг үзмээр байна, битээрээр юу хийлгмээр байна, гоо коммент хэсэгт бичээрэй. Бас битээрийн бичлэг хийгээрэй. Тийм тэгээд тэгээд бас над тийм ядрагатай болоод тийм бичдэг аа хүмүүс үзхэл байлгүй л бичдэг. Тэгээд бичлэгээ үзэнд баярлаа. Лайк дараарай, subscribe хийгээрэй. Тэгээд 1 2 3 би нэна. Тэгээд удаан баярлалаа. Та бүрэн нам удаан баяр хэлцэнтэй л үзэх. За тэгээд бүтэриг Instagram дээр follow хийгээрэй. Тэгээд I'm following her. Subscribe her. Yeah. Bye. Bye. Яг зөв юм уу?